Wherever you go, wherever you stay, don't you forget that love is always coming your way. No matter how far. Янз юм биш үү? Яг одоо энийг аваад үзье. Вүү! Оо! Ядаргаа тэгэл массажны заавартай оймс. За, массажны оймсыг туршаад үзье. Дараа ингээл хамар, чих, шүд, хоолой, нуруу, бөөр, анус гэнэ. Инээдтэй ба. За, энэ хэсэг нь эрхийн уранд ингэж ороод яг ингээд таарчиж байгаа юм биш үү? Энэ хоёр янзын юм байсан. Бичлэгэн дээр нь яг нэг зураас мураасныхын дагуул ингээл яваад шүү дээ. Явуулаад шүү. Харагдаж байна уу? За, ингэснэ. Яа! Одоо мэдрэлийн цэгүүд дээр нь ингэж дараад цусны эргэлтийг бас юм сайжруулдаг барьдаг юм шиг байна. За, ингээл сумынхан дагуу ингээл эднийг ингээл яа, өвдөж байна. Гэтэ ингээ өөрөө өөртөө хийх бол яа, нэг ч тийм кайфтай бол биш юм байна. А, ингэж ингээ яг юунд таарч болох юм биш үү? Foot массаж, хөлний массажийг л орлоол ингээл нэг энэ байгаа бичсэн цэг нэгүүдээр ингээл цагаан сараар бол зүгээр оймс өгчээсэн, бас нэг юм массажны оймс бэлгэлвэл гоё юм байна те. Манайхан цагаан сараар ийм оймс авсан хүн байна. Байвал comment бичээрэй. Йоо. Гэтэ өөрөө өөртөө хийх бол их тийм гоё биш юм байна. Хүнээр ингээл гоё доош харж гитж байгаа энэ цэгүүд дээр ингээл даруулаад өвдөлтөө өвдөл нэг тийм нэг л байж гоё юм биш үү? Яа! Яа! Яа, өөрийгөө амар хайлж чадсан байж. Хүн хатгахаар бол амар өвдөж байна. Яа, за. Аа, ой, тэгэхээр болох юм. Яа! Байн гол хингүүр ингээл өмсчүүл ингээл массажлаад байна гэж бол байхгүй юм шиг байна. За за. Яах яах юм бэ?